Энэ өдрийн түмэн амгаланг айлтгая. Ардынхаа сайхан соёл, түүх, уламжлалын талаар та бүгдээ соёрхуулан ярих гэж байгаадаа туйлын их баяртай байна. Ингээд миний ярих зүйлийг маань хичээнгүйлэн сонсож, аж ахуй амьдрал, ажил үйлсэндээ хэрэг түшиг болгож, хожмоо өргөхдөө хэшиглүүлэн арвижуулж, сургаж айлтгаж явахын өлзий уян болоосой гэсэн үндсэн дээрээс түүх сайхан ардынхаа өрх гэр айл гэрийн өлзийн уян болж сайн үйлийн ерөөл уян болсон ёс зүйн заяаг уламжлалаас та бүгдээ би тольдон соёрхуулан сайхан ярьж өгье. Бидний буянтай өвөг дээдэс маань газар зүйн байршил, цаг агаарын нөхцөл, амьдарч буй орчин өөрийнхөө нөхцөл уялдаа тохируулан аж ахуйн амьдралаа тэгш дэлгэр, үр хүүхдээ өндөр дэлгэр, үүр удмаараа дэвжин арвижихын төлөө сайхан ёс тэг заяаг уламжлал шүтэж явах шүтээн буяныг өнөөдөр олон туяа бүтээж үр хүүхэд бид нарт сургаал болж айлдаж тэр нь уламжлан цаашаа хөгжин дэлгэрж явсаар байгаад хүмүүний амьдралаас гарцаагүй салсгүй нэгэн сайхан уялдаа болсон уламжлал сайхан соёлын талаар би ярьж өгнө. Түүхийн хэцүү үеийг ч хүртэл туулаад өдгөө бидний амьдралд бишрэн шүтэгдээд шүтэгдсэн мань гайхамшиг нь мэдрэгдэж буй тийм олон зүйл бид нарт маш их байдаг билээ. Тэр зүйлийн маань томоохон нэг хэсэг болох өнөөдөр миний ярих зүйлийн эхлэл бол ягаргүй та бүгд өнөөдөр Далганы уутын талаар дэлгэрэнгүй сайхан тайлбарлан ярьж өгөх гэсэн юм аа. Монголын маш их олон айлууд үр хүүхэд эд уянаар элбэг, ажил үйлс нь өөдрөг, орлого ашиг нь тогтоод идээлгэр уянаар өлзийтэй байхын төлөө бэлэгдэн сайхан шүтэж хойморлон сайхан залж явдаг мөртлөө энэ сайхан уутыг хэрхэн гэртээ бүтээлгэдэг юм бэ? Яаж ашигладаг юм бэ? Ямар байлгах ёстой? Дотор нь юу орж болдог? Юу орж болдгоо вэ? Хожим энэнээсээ би хишиг түгээж үр хүүхдэд өгөх өлзий буян өнгөний шинж чанар зарчмуудыг ер нь жоохон бага мэддэг юм даа. Тэгэхээр энийг л би та бүгдээ ярих гэсэн. Ярьдгийн маань ер нь ойлгомжтой дөө. Их олон айлууд далганы ууттай мөртлөө энэ сайхан уутыг одоо их сайхан уран бүтээлч, сайхан гандангийн маань урдуур дэлгүүрээд дэлгүүр гарчаанаас л өнөөдөр авч байгаа. Гэвч Монголд үйлдвэрлэсэн ямар хажуудаа ямар хэрэглээний заавар тухайн энийг авч явах агууламж санамжийг нь ямар дагуулсан юм дагуулах биш. Тэгэл олонний ярианаас сонсоол нэг юм сайхан уут аваад тэгэл даллага авахуулаад нэг боов чанчгар хийгээл тавьчихдаг. За одоо ингээл болоо юм шиг л бодоол ингээ явж байдаг. Гэвч тийм биш үү дээ. Энэ чинь тийм мухар шүшгээрээ тэгж хандваас хишиг буян танд үл дэлгэрнэ. Харин эндээсээ ухан мэдэж аваад амьдрал явахад зөв түшиглэж явах юм бол хөлс хөдөлмөрийн чинь буян болсон эд буян чинь тогтоод таны аж ахуйн амьдрал чинь түшиг буян болоод ирнэ шүү дээ. Тэгэхээр нэгдүгээрт энийг сайхан эхлээд анх үүсгэнэ гэж байгаа. Тэгэхээр бид нар бол ижээ аавын үр удам. Ижээ ааваасаа өв гал голомтоо өвлөн авч, хишиг үнийг нь тастан авч, өөрийн айл гэр гал голомтоо үүсгэдэг жамтай. Тэгэхээр үр хүүхэддээ өнөөдөр тусгаарлан айл гэр гаргаж өгч байгаа бол бас хишиг буянаа түгээж өгдөг жамтай байсан Монгол. Тэгэхээр та одоо жишээ нь таны том банди айл өрх гэр болоод тусдаа гарлаа гэхэд энэ сайхан уутнаасаа шинэ уут аваад энэ сайхан өөрийнхөө хуучин хэдэн жилээ хураасан буянтай хишиг уутнаасаа ингэж аваад шинэ уутанд нь хийж зай болгож, за тэгээд зай гэхлээр бас та бүгдэд ойлгомжгүй санагдах байх. Би тэгэхээр орчин үеийн хүмүүсийн хэллэгээр сурсан шүншгийн зүйлээ та бүгдээ бас их энгийн бөгөөд орчин цагийн хэллэгээр ярьж өгч байгаа учраас их жоохон энгийн хэллэгээр их оршихгүйгээр сайхан товчхон бөгөөд тод сайхан ярьж өгье. Тэгэхээр ижээ аавынхаа даллагны уутнаас хишиг авдаг юм байна. Учир мэдэн дор мэдэн өөрөө бас базаж авах биш. Ижээ аавынхаа уутнаас ингэж хишиг ордог. Эхний зай болдог. Ингээд ижээ аавынхаа хишиг өнөөс авсаа авчаад дээр нь долоон төрлийн зүйл бүрдүүлж хийдэг. Тэгэхээр 8, 9, 10 төрлийн зүйл болгож болно. Яагаад гэхээр манай Монгол улс маань газар зүйн байршил. Тэгээд нутаг бүсээрээ их хамаарагдаж өөр өөрийн заншлыг агуулж явдаг жамтай учраас үндсэн тэр долоон төрлийн зүйл ерөнхийдөө энэ Монголын маань нийт ард түмэнд их тохирох жанцантай учраас би их долоон зүйл гэж хэлээд байгаа. Дээр нь нутгийнхаа сайхан шүтэж явах хишиг буян, ижээ аавын дээд буян гэдээ аль юмыг нэмж болно тэр бол. Тэгэхдээ яг шүншгэний зүйл гэж тодорхой тэм зай болсон зүйлүүд орших ёстой. Тэгэхээр ингээд эхний удаадаа хамгийн түрүүнд ижээ аавынхаа сайхан далгануудаас хишиг буян хийчээд за дараа нь өөрийн буян болох энэ есөн эрдэнэ ордог юм даа. Энэ одоо монголчууд бүгдээрээ мэднэ сайхан есөн эрдэнэ. Энэ есөн эрдэнэ маань одоо оригинал гэж одоо хэлдэг юм даа. Тэгээ нөгөө бидний орчин цагийн хэллэгээр. Жинхэнэ хуурамч гэсэн хоёр шинжээр л туссан. Болж игэл жинхнийг нь бүрдүүлээд хийчихэл бас тодорхой есөн эрдэнэ шинэ хишиг гэж байдаг. Эрдэнийн буян гэж байдаг. Тэр их оршдог юм аа. Хоёрт нэг сайхан зүйл бий. <clears throat> Энэ бол Монголд ярих бэлэгдэн шүтдэг. Ер нь энэ их бэлгэдлийн шидтэй эдийг арвижруулж нэр алдрын буян авчирж ирэх чадaltaй шид буян тодорсон мундаг сайхан үрэл. Энэ гурван үрлийг бол бэлэгдээд илүү хэдийг аваад ингээ эд буян арвижуулдаг, нэр алдрын хишиг буян дэлгэрүүлдэг, өлзий шидэн тодорсон учраас илүү хэдийг аваад бас нэг авдар самны хойроод. Бас нэг хоймордоо тонондоо гэсэн хадаг оёо сайхан уяад бас нэг илүү өөрийнхөө байшин савынхаа шав сууриндаа гээд ингээд аваа явж байвал их бэлэгдэл буян нэг сайхан учраас бас илүү идэг авчихад муу юм юу аах вэ? Тэгэхээр одоо би сайхан нэрийг хэлэл дээ. Энэ гурван том үрлийг нь жавраа, авраа, савраа гэдэг нэртэй. Дээд заяаны гэж явдаг. За энэ гурван жижиг үрлийн нь болохоор доод заяаны үрэл буюу бар үр, ар үр, жүр үр гэдэг нэртэй. Тэгэхээр жүр үр гэдэг нэг сайхан танил нэр сонсогдож байгаа байх. Тэгэхээр нэг хүн компани байгуулах гэж явж ижил дээ. Нэг сайхан сэтгэл. Тэгээд тэр компани байгуулахдаа за би энэ компанидаа ямар сайхан нэр өгдөг юм билээ гэж бодож явж байгаад даллагны хутанд ордог хишиг эд буян дэлгэрүүлдэг өлзийн буяныг нь бэлэгшээгээд хамгийн жижиг нэр энэ үрлээр компанийнхаа нэрийг нэрлэж л дээ, жүр үр компани гэдэг. Одоо тэр компани бусад бейкерээсээ тэргүүлсэн, манлайлсан, өнгөлсөн дэлгэр сайхан явж байна. Тэгэхээр бидний маань энэ сайхан шүтэж яваа дээдийн буян сайхан шашнаас маань нэр усыг аваад ашиглах нь хүртэл өгөөж буянаа өгчих. Ийм л зүйлээр элбэг, дэлгэр, баян сайхан шашнаа бид нар шүтэж яваа. Тэгэхээр энэ мэтчлэн сайхан зүйл шүү дээ. Ингээд энэ сайхан 6 ширхэг үрэл маань ордог байх нэ. За мэдээж уутнаас нь ингэж сайхан гаргаж хийлгүй яах вэ? Би бас та бүгдээс тодорхой сан сургыг гэсэн дээрээс ингэж хэлж өгч байгаа юм аа. Ингээд одоо үлдсэн 5 зүйл үлдсэн. Энэ 5 зүйлийг хэмжиж ихдээ өөрийн буяны хэмжээ буюу атгаар хэмжиж хийдэг. Тэгэхээр нэгд нь энэ Монголын буюу энэ Ази даяараа бэлэгдэн шүтдэг атга цай орно. Идэ идэ нийтэ цай гэдэг. Энэ сайхан бэлэг буянтай болсон цай. Цайг бол одоо байшин шавын шав гэдээ маш их олон зүйлэнд бэлэг буян ордог. Энэ дээж. Тэгээ бас нэгэнтээ цай гэж хэлсэн болохоор би та бүгдээ нэг хэлье. Монгол хүн цайн дээр гიშгдэггүй. Цайны шааран дээр гიშгдэггүй. Өвчин зовлон нүгэл бузар орооно гэдэг шүү. Тэгэхээр энийг бас их сайн дээдэлж явах хэрэгтэй юм шиг. Айлгар бас нэг сайхан цай цүгөө бас сайн дээш нь тавих, уутан тавьдаг, хамаагүй хүүхдийн хөл доор тавьдаггүй тийм ёстой юм шиг. Ингээд цайныхаа дээжийг бэлэглэж ингээд сайхан хийнэ. За хоёрт нь одоо энэ доторх зүйлийг маань чанга бас нэг сайн чанартай, хүчтэй, бас нэг үүл дэлгэр байх нь бэлэгдээд энэ давс хийдэг. Бас нэг орчин цагийн ухаанаар би бодож үзсэн бас доторх зүйлээ бас муудахгүй бас нэг удаан хугацааны нас олон жил байх учраас бас бодолцож ордог байсан гэж бодоо гэж бодоод. Ингээд сайхан атга давс ордог байх нэ. За одоо барьцадан дэлгэрэх барин арвичих вий, хоорондын утга эв байх вий, мөн ариун чанарын бэлэг эдээ болсон сайхан атга 13 маань бас ордог байх. Ингээд сайхан атга 13 орно. Арваа гэдэг маань их одоо чи арвичих одоо арваа хөх арваа галтар арваа гэд энэ бүгдээс маань гарсан одоо сайхан 13 маань шүү дээ. Ингээд сайхан ордог. За одоо дараагийнх нь болохоор хоёр зүйл үлдсэн. Энэ бол өсөн дэлгэрч үржин арвичихын бэлэг буяны эдээ ордог оо. За энэ ямар эдээ гэхээр одоо будаа шүү дээ. Будаа маань үргэлжил өсөж дэлгэрж явдаг болохоос ямар хорогдож хоосорно гэж байгаа шүү. Тэгээ бэлэг буянаар нь одоо атга шар цагаан будаа, атга шар будаа маань ингэж ордог. За ингээд дараа нь одоо атга сайхан цагаан будаа маань ордог байх нэ. Ингээд долоон төрлийн зүйлээ бүрдүүлчихлээ. За орчин цагт бас нэг сайхан зүйл гарсан байгаа. Саяны таван зүйлийг бас төлөөлөн орлуулад энэ таван өнгийн будаа гэж байдаг. Таван өнгийн будаанаас бас ингэж хийж болдог байх нь. Бас энэ сайхан цагийн бас бэлэгдэл улсын зоос гэж бий. Энэ гурван хэлэхээр зоосыг бас хийж болдог. Энэ чинь нөгөө бас эд эдээний эдийн буян ингээд хоёр талын буяныг бас агуулж бэлэгдэх сайхан сав учраас ингээд зоос шүншгэнд нь орж болно. Ингээд нөгөө 7-оос чи 9 10 болчихж байгаас ингээд болдог л гэж би яг та бүгдээ бас хэлж өгч байгаа. Тэгэхээр үндсэн шүнсгийн зүйлээ сайхан бүрдүүлж байна. Ингээд лам дээрээ сайхан авчиж ирээд одоо Дашчирийн сангийн даллага байна. Эсвэл Алтан гэрлийн сайхан даллагаа авахаас өмнө сайхан шүншиглүүлчихэд шүншиг буюу бас сайхан шид буян хуруулчаад тэгээ сайхан даллагаа аваад сайхан амыг онгойлгож хурайлан сайхан дотроо сайн үеийн буяныг бот ингэ сайхан хураайлаад тэгээ гэртээ авчиж ирээд амыг хэд чанга биш хэд сул биш ингэж хуруу орох болж ингэж хоймортой дээдлэн залж шүтэж явдаг юм байна. За ингээд шүтэж явах хугацаанд даллагнууд мэдээж эдээ буян даллага авсаар адил дүүрдэг. Айл гэрийн даллагнууд дүүрэн байж болдоггүй. Мөн дүүргээд олноор нь тавиад иддэг биш л дээ. Тодорхой энийг ингээд дүүрэх юм бол лам дээр авчираад жил болгон үзүүлээд дундлуулдаг. Бас дүүрэн байх юм бол айл гэрт эд буян дэлгэрдэггүй гэж бас үзсэн байдаг. Бас дүүрэн байлгадаггүй жамтай юм шиг. Ингээд даллагны удаа ингээд сайхан амын хэд чанга биш хэд сул биш ингэж боож хоймор дээрээ дээдэн залж шүтэж явахаас гадна мөн энэ даллагны утаар бас гэртээ тодорхой зан үйл хийж явах хэвээр. Яах юм мэдэхгүй ингээд амын шалчид нь хаалтаастай ингээд байлгаж идэггүй. Эсвэл ямар учрыг мэдэхгүй ингээд байлгаж байхаар тодорхой ашиглаж ивэл сайн. Тэгэхээр би энэ даллагны утыг ашиглахын тулд би өнөөдөр нэг сайхан жишээ авч ярьж байгаа. Тэгэхээр над дээр нэг бас нэг амьдралаа аж ахуйгаа сайжруулчих юмны учир гутрыг мэдье гэсэн нэг сайхан зорилготой тийм залуу ирээд асууж ирсэн юм л да. Манай аав насаараа нярав хийсэн. Тэгээ аавын маань нэг насаараа гартаа байрж аж ахуй ажилдаа хэрглэж явсан нэг модон бор сампин манай гэрт байдаг юм аа. Сүүлийн үед тэрүүгээр манай хүүхдүүд тоглоод болдоггүй. Энэ зөв үү амгүйг асууж ирсэн. Үзэхнээ тэр сампинд нь аавынх нь хөдөлмөр хөлс хийморь буян шингэсэн байсан учраас танаа сампингаараа битгий тоглуулаа. Харин хураайлаач. Танай гэрт аавын чинь хөдөлмөр хөлсний эд буян идээдэж хишиг буян их орж ирмээр юм байна да гэд би хэлж байсан. Тэр цагаас хойш тэр хүн сампингаа бариад ингээд хураайлахаар нээрээ л манайд эд буян орж ирэх юм. Элэгдсэн эрхнийхэн тоогоор аавын минь хурууныхээ шингэсэн байсан. Ёстой буян байжээ гэд одоо сампингаа шүтв. Нэлээн бэлжүү сайхан аялал явдаг. Аргагүй шүү дээ. Бар ресторанууд өнөөдөр маань менюгээрээ хураайлаад орлогоо хариавжуулаад орой хэд үеийн дэлгэрүүлж чадж байхад аавынх нь насаараа хөдөлмөр шингэсэн самбин тийм шидтэй. Тэгвэл та энэ сайхан даллагны хутанда 10 20 30 жилийн турш эдийн хэрээний буян хуураа цуглууллаа шүү дээ. Яах нь мэдэхгүй амын хаалталтай байснаас хааяа ч гэсэн амыг онгойлгоод амралтынхаа өдрөө ч болж болно. Сайхан гэр дотроо сайхан гороо хийгээд хураайлаад энэ сайхан хураасан буянаараа ингэж гэр дотроо гороо хийхээр гэр арвисдаг. Тэгээ сайхан ирэх 7 хоногийнхаа ажил, орлого, хүсэл, үүл сайхан буянаа дотроо бодоод ингээ сайхан хураайлах юм бол танад гөм их юм орж ирнэ дээ. Эд буянтай сайн орж ирэх саадгүй л болно шүү дээ. Ингээ сайхан хураайлаад гэрээ арвижуулаад эдээ ингээ аваа явбал хичнээн сайхан байх ба. Бас ингээ саяны самбингаас илүү хүчтэй юм шүү. Бас ингээд эд буянаа сайхан арвижуулаасай гээд даллагнуудаар ярьж байгаа юм тэр. Мөн энэ даллагны хут чинь бас таны тодорхой энэ сайхан насны буянд яваад хожим үр хүүхдэд өвлөгддөг. Мөн эндээсээ бас хишиг түгээж би үр хүүхдэд өвлүүлж өгдгөө гэж хэлсэн. Тэгэхээр энэ доторх зүйлээ маш сайн анхаар гэдгийг хэлэх гээд байгаа юм л да. Тэгэхээр дотор нь бид нар далга авах тавгийн эдэнийхээ дээж буян болсон боов, бичэн чихэр гэл аль сайхан зүйлүүдээ сайхан дотор хийнэ шүү дээ. Гэвч энэ маань нөгөө гэрийн дулаан нөхцөлд байнга халуун газар байдаг учраас дотор нь орсон хүнсний бүтээгдэхүүн маань хугацаатай, чанараа алдах, хугацаанд дуусах, муудах, ялжирх, үнэр орох гээд янз бүрийн муу урвал руу маш амархан орчих гээд байдаг. Тэр нөө анзааралгүй явж байгаад өдөлсөн хойноо нөгөө хүүхдэдээ өгөх гэсэн чинь үнэр орчихсон. Аягүй таягүй юм байвал хэцүү яа. Тэгэхээр энэ чинь бас нэг жил болгон бас нэг авчирж ирээд лам урга дээр үзүүлээд лам нь за болохгүй зүйлийг бас галдна, болох зүйлийг бас хангаад нэр гэдгийг нь хэлээд үлдсэн зүйлээр нь хишиг буян болгож арвижуулаад даллага буянаа сайхан сэргээгээд өгдөг юм биш. Ингэж явсаар байгаад хожим та энээсээ үр хүүхдээ хишиг түгээгээд өөрийн гал голомтоо авч явах. За отхон ч ууган ч хүүдээ бас ингээд нэг хишиг буян болгоод өгөхөд хичнээн сайхан байх. Хожим таны хүүхэд авчаад миний ээжийн аав юм насаараа шүтэж явсан буянтай уут гээд хураайлан буянаа арвижуулж хишиг сайтай явна шүү дээ. Тэгэхээр бид нар чинь үр хүүхэддээ нэг ганцхан жил идэх эд хөрөнгө биш. За алт мөнгө өгсөндөө ч биш. Өөрийнхөө насны амьдрал хураасан буянаа л үр хүүхэддээ өвлүүлдэг жамтай юм шүү дээ. Тэгээ ээжийн ааваас буян хишиг их авсан хүн үүлэнд амьдрал аж ахуй нэг сайн явдаг. Магадгүй таны насаараа зүүж явсан бугуйвч ч өнөөдөр миний аав өнөөдөр насаараа зүүж явсан бугуйвч надад аз авчирд юм а гэд хожим нас буян шингэсэн сайхан тэр энерги шингэсэн тэр бугуйвчаар чинь замбуулангийн мухай хорлолоос ангижирч аврагдаж явах юм билүү? Миний ээжийн маань насаараа зүүж явсан бэлзэг бугуйвч миний хувь зээ гიშгийн маань түшиж явд юм а гэд таны сайхан нандин битүү амтай бэлзэг бугуйвч чинь хүзүү үндэ гардаа зүүж ижиг юм гэж нандигнаж сэтгэл нь арвисч аливаа бас онгойж уужирч явах чинь билүү? Тэгэхээр идэр залуу насандаа өнөөдөр хамаа намаагүй явчаад өтөлсөн хойноо гэнэт буян гэж ухаарад үр хүүхэддээ өгөх юу вэ, ярих юм юу вэ гэж бас сандарч явснаас одоо таны хийж байгаа хөдөлж гэртээ авчирч байгаа бүх юм чинь л одоо хожим үр хүүхэд их түшиг сайхан болох буян юмнууд байдгийн шүү дээ. Тэгэхээр даллагны хут маань ийм сайхан өлзий буянтай учраас ариун монгол хүн буянаа сэвтээдэггүй, буянаа бузартуулдаггүй, буян хишгээ цэвэр ариун авч явдаг жамтай. Тэгэхээр энийгээ бас нэг тоошроо бузар буртаг дарчихгүй бас нэг ариухан хоймортой тавиад бас нэг сайн чанарын материалаар хийлгүүлээд ингээд нэг бэлэг буянтай авчих юм бол айлд хишиг сайхан буян хурж үр хүүхэд түшиг болох юм а гэсэн үндсэн дээр би нэг дотор талын зүйлээс нь сайхан ярьж өглөө. За одоо ингээд та бүгдээ бас нэг сайхан зүйлийг ярина гэвэл энэ гадаад чанарын өнгө байна. Тэгэхээр орчин цагийн бидний сайхан ингээд хэллэгээр харах юм бол энэ сайхан даллагны хутан их л ганган чамин гоё харагдаад байгаа биз. Тэгэхээр энэ манд одоо утга учиртай. Тэгэхээр нэгдүгээр даллагны хутанд маань яг энэ таван өнгө ордог. Энэ орж байгаа таван өнгийн маань утга учир юу вэ гэхээр ертөнцийн эд буяныг бүтээгч бодит таван махбодын маань өнгө юм шүү дээ. Энэ нь гал, ус, мод, төмөр, шороо гэсэн таван махбод бий. Энэ таван махбодын маань үндсэн таван өнгө нь энэ таван өнгө юм аа. Тэгэхээр энд хар өнгө ордоггүй. Хар утсаар ч оёдоггүй. Тэгэхээр хар өнгө ордоггүй учраас юу гэхээр хар өнгөнд хишиг эдийн буян гэж байдаггүй. Бас буян сэвтээнэ хар өнгөний хаалга гэж ярьдаг. Тэгээ монголчууд маань их өнгөний бэлэгтэй хүмүүс л дээ. Энэ яасан сэтгэл сайхантай цагаан сэтгэлтэй хүн байна. Энэ нэг яасан шарлах уу шар хүн бэ. За энэ ёстой гэнэн цагаан амьтан байна. Өө энэ чи яасан хар дотортой хүн бэ гэж ярьдаг. Тэгэхээр хар өнгөний муу чанар их байдаг учраас ингэж бэлэг буян хишгэндээ оруулдаггүй юм байна шүү. За энэ таван өнгө дотор ялангуяа би нэг бэлэгдэд сайхан нэг зүйлийг хэлье гэж ярьж байгаа нь юу гэхээр энэ ногоон өнгө. Ногоон өнгө нь бидний энэ амьдарч байгаа замбуулан тивийн маань ганц хишиг буянтай өнгө юм шүү дээ. Тэгэхээр ногоон өнгөнд таван өнгө багтсан байдаг учраас бас бодит өнгө гэж явдаг. Тэгэхээр их олон өнгийг би эндээ шингээсэн учраас дээр үед ялангуяа манай эмээ их ярьдаг байсан. Ногоон өнгийн дээлийг идэр залуу өмсдөггүй. Эдийн тоо эд буян барагдана гэд. Настай хүний өнгөө гэд настай мастангууд маань голдуу ногоон өнгийн дээлээр бас чамж бас юм байна гэж байдаг. Тэгэхээр ногоон өнгөөр бэлэгдэж өнөөдөр маш олон зүйлийн эд бүтээгдэхүүнүүд бүтээгдсэн байдаг шүү дээ. Ногоон өнгийн арвижин, дэлгэрэх, өсөх гэсэн сайхан буяныг нь агууламжийг анхаарад. Тэгэхээр энэ мөнгөний цепнүүд голдуу дандаа ногоон өнгөтэй байдаг. Бид нар долларыг ногоон гэд дууддаг. Гэхдээ энэ Монгол мөнгөний чинь 510-д 20-т 20 мянгад. Гэхдээ дээр үе энэ 20-д 150-д чинь хүртэл ном ногоон өнгөтэй бас дэвсгэрт нь. Гэхдээ дээр энэ ялангуяа замбууд дээр ургаж байгаа нь өвс ургамал мод ургамал хүртэл ном ногоон өнгөтэй. Ногоон өнгөтэй байх тусмаа шим тэжээлтэй гэж байдаг. Тэгэхээр даллагны уутны маань суур байтугай уул нь хүртэл юм ном ногоон байдаг. Тэгэхээр энэ дээрээс хараад та бүгд энэ чинь бас нэг шав суур нь бас юм ногоон байдаг юм байна шүү. Юмны шав шиг ногоон байвас арвичих юм байна шүү гэж мэдэж авангуудаа нэг сайхан өөрийнхөө амьдрал ахуйгаа дэвжүүлэн нэг байшин сав хаус барьж байгаа бол тэрнийхээ нэг шав суурийн ногоон өнгө сайн харуулад мөн гэртээ та нэг хөлс хөдөлмөрийнхөө буяныг хураасан эд мөнгөө тогтоодог нэг сав байдаг бол ногооноор үгүй бодлог дотор нэг ногоон өнгийн хадаг жоохон дэвсээ төхөр буян арвижаад эд дэлгэрэх орж ирсэн өөрийн чинь хөлс буяны чинь мөнгө тогтох нь илүү сайн байна гэсэн үг. Бид нар өнөөдөр лам өөрийнхөө сайхан хувраг багш дээр очиод за хувраг багшаа би нэг сайхан машин авах гэсэн юм аа. Энэ машины өнгө надад таарж ийн үгүй юу гээд асуудаг. Тэгсэн мөртлөө машиныхаа унааныхаа өнгийг асуугаад байгаа мөртлөө надад ямар өнгө ээлтэй байдаг юм бол? Манай гэрт ямар өнгө их голчилж байвал гэрийн амгалан хувь зээ хишиг байх уу? Ямар өнгийг би их дээдэлж бас миний үүсэх өөдөө байх уу гэдгийг асуудаггүй. Буруу өнгийн машин унахаар жоохон зарга аваар осол жоохон элбэг байна да. Тэгвэл буруу өнгийг гэртээ байрлуулад буруу өнгийг өөрийнхөө жоохон тэрсүү талын юмыг өөртөө хэрэглээд байвал тэр хүний үүсэх хэцүү шүү дээ. Тэгэхээр бас тодорхой энийх бас нэг өнгөний утгаа сайхан бодоод ингээ авч ивэл сайн. Тэгэхээр энэ далганы утнаар сайхан 8 тахил байгаа. Тэгэхээр 8 тахилыг өнөөдөр бас хүмүүс учир жанцсан үйл нь жоохон бага ойлгоод 8 үйл ингээл зэрэгцээгээд 8 үйл ингээл шүтээл бэлэг үе ингэж боддог. Зөв л дээ энэ бол. Тэгэхдээ 8 тахил маань 8 л утга жанцсан учиртай их сайхан юм шүү дээ. Одоо энэ сайхан одоо өлзийхэй, лаваа, жанцоо, хорол ингээ арга билгийн маань сайхан загасууд маань байна. Тухайн энэ нөгөө хүний үүлийн амьдралын 8 шинжийг агуулсан байгаа л да. Энэ дээрээсээ тулгуурлаад одоо чинь манай удмынх нь голдуу манай удмаас чинь ямар мэргэжлийн хүн төрөөд байна. Манай удам чинь ямар их мэргэжлийн хүн их гоцгоод одоо дээд төрийн шагнал хүртсэн тийм сайхан хүн байдаг билээ гээд тэр сайхан хүний мэргэжил ахуй үйл зан үйл энэ 8 тахилд шингүүстэй байдаг лөө гэж би бододгийн. Одоо жишээ нь танай гэр дэх урлагийн их дуу хоор хөгжим сонирхдог тийм их авьяаслаг тийм хүмүүс их байдаг бол энэ ялангуяа энэ лавааг одоо 8 тахилынхаа лаваагаа илүү гоцлон сайхан дээдлээ сайхан шүтчих юм бол илүү л бас төгс одоо үр хүүхэд хожим үргэлжлэн дэлгэрч удам заяа тасрахгүй бат мөнхөд эргэлдэхийн өлзийн үеийн болсон энэ өлзийхээгээ дээдлэн шүтэж болно. Энэ сайхан хишиг нөмөр төрийн хишиг буян дээр байхын тулд жанцоогоо за хорлоо ингээл сайхан арга билгээ ингээд энийгээ сайхан шүтэж ингээд дээдэлж болдог байх нь. Энэ мэтчилэн цаашаа хүний үүлийн төрөл хүний үүлийн шинж маш олон учраас тодорхой нэг наймууланг нь яг тэр тийм жилтэн хүн ингэж шүтээ, тэр жилтэн хүн ингэж шүтээ гэхээр бас жоохон туйлшрал болдог. Тэр чинь жилээрээ биш тухайн удмын мэргэжлийн үйл ингэж сайхан гарах учраас сайхан одоо хувраг багшаас өшөө ухаж мэдээд сурах хэрэгтэй. Миний та бүгдээ энэ хичээнгүйлэн зааж өгье. Зарим нэгэн зүйлийг хэлье гэдэг санааны маань учир юу гэхээр надад нэг сэтгэлийн нэг жоохон гурван бодол өрнөсөн түмэн ардаа үйлчилж явах хугацаанд мунхагийн ухаанаас зовлон дэлгэрмүү. Мэдэхгүй чадахгүй харгай гэдэг бол ядуу байхын үндэс. Харин юмыг өнөөдөр анзааралгүй сайхан сурж мэдэж авч өөрийн сэтгэл оюухандаа тогтоон бодож дэлгэрүүлж явна гэдэг бол өсөн дэлгэрж үүл нь бүтэж арвижихын ганц шинж шимтүүд. За мунхагийн ухаан гэдэг бол одоо сэтгэл санаа их мунхаг хүний үг авдаггүй. Бие тоосон дүрсгээ ууруулчихдаг адгуу идээ юм жоохон шунаж явахыг хэлнэ. Энэ хүний эргэн тойрон зовлон үр тасрахгүй шүү дээ. За мэдэхгүй байна гэдэг бол одоо харлагын ядуу байхын үндэс шүү дээ. Одоо энэ бол. Харин мэдэж сурж авна гэдэг юм сайхан. Тэгэхээр энэ залуу насандаа, эдэр насандаа, өдлөг насандаа ч гэхгүй аливаа юмыг сурж хожим сурсан чинээгээрээ үр хүүхэддээ өвлүүлж өгөх бид нарт өв хариуцлага бий. Монголынхаа сайхан түүх соёлыг бид нар энэ цагийн бид нар сурж аваад хожим үр хүүхэддээ өвлүүлэх бид нарт үн хариуцлага бий. Тэрнээс өнөөдөр буруутгаж мулжаад өөрөө шинийг зохион бүтээх цаг биш ээ. Эх түүхийнхээ өв соёлоор бид нар тулгуураа хийхгүй бол энэ сайхан уламжлалт ардын ёс тэг жагаар бид нар өнөөдөр орон гэрийнхээ суур түшиг буянаа хийхгүйгээр дан ганц өөрийн бид нар үйлийг хийнэ гэдэг чинь бол хэцүү юм шүү дээ. Тэгэхээр ардын маань сайхан уламжлал нийгмийн гатуу цагийг хүртэл туулаад ирсэн энэ сайхан даллага хишиг буянуудаа зөв дээдлэн шүтээд хаяа жалтгаан амралтын өдөр хураайлаад хишиг даллага буянаа оруулаад сурчих юм бол өнөөдөр таны амьдрал тодорхой хийж бүтээж байгаа хөдөлмөрийн чинь томоохон түшиг буян болох учраас энэ сайхан уутын талаар би ингээд нэг сайхан товчхон ярьж өглөө. За тэгэл өшөө нутаг орон удамдаа зохицуулаад сайхан хэрэглэл гэсэн зарчмыг л үг болгож үлдээлээ шүү дээ. Тэгээд сайхан сурж аваарай гэсэн үндсэн дээрээс. Одоо миний ярих зүйлийн маань нэг утга учир юу вэ гэхлээр бас нэг тодорхой ах дүүсээрээ эвлэрнэ гэдэх эв чинь алтан түлхүүрийг би хэлж өгөх гэсэн. Мөн өнөөдөр үр хүүхдээ гоцгоод сайн сайхан болгоосоо гэсэн үндсэн дээрээс үр хүүхдийнхээ бас сайн болгохын зан үйлийг чинь зааж өгөх гэсэн. Мөн өнөөдөр уул усаа нутаг ус хангаа буянаа шүтэх аль зүгээ сайныхаа дэржимийг өргөх үү аль ямар зан үйлийг хийж явах вэ гэдгийг чинь тодруулж хэлж өгөх гэсэн. Бас нэг сайхан лам хувраг дээр очиод даллага шиг буянаа дуудулсан бол нэг зөв идэ буянаа зөв барих, ажил буянаа бас нэг зөв тохинулан авч явах. Бас нэг ламынхаа гişиг уншуулж байгаа хуврагынхаа бас нэг номын гişиг буяныг хүндэтгээд бас нэг сайхан даллага идэ буянаа зөв засах. Энэ арга буяныг чинь би одоо хэлж өгөх гээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр монголчуудын маань сүүлийн үед хувраг ламнууд дээр очиод сайхан хурал номоо уншуулад эцэст нь сайхан даллага буянаа авахуулж байгаа нь сайхан харагддаг л даа. Гэхдээ. Идээ буянаа засаж байгаа. Таваг идээ буян жоохон сэтгэл жоохон сэтгэгчүү ер нь жоохон шүүмжлээ хилчмээр санагдал төрүүлсэн учраас би нэг ярьж байгаа. Ихэнх хүмүүс одоо ингээл ер нь ламан овраг дээр ирэхээр одоо нэг хоёрдугаар хоолныхоо тавган дээр, нэгдүгээр хоолныхоо аяган дээр, за хүмүүс амсуулдаг гэрийнхаа гүйлгээ тавган дээр, үгүй тэр байтугай бүр доширакны саванд, гэлгэр уутанд, үгүй тэгээ нэг тааган дээр ингээл аль олдсон юм дээр цаад аваад ирэх юм. Тэгээ лам аварга маань ч бас тодорхой тэр хүний ажил завыг хүндэтгээд тэр идээ буянд нь бариулж байгаад тэр тавган дээр доширакны саванд нь бариулж байгаад даллага буяны нэгээс аваад өгдөг л дөө. Гэвч тэр сайхан хэдэн мянган жилээ буянтай буурлуудын маань уншиж байсан ерөөл сайхан номын буяныг тэр сайхан идээ буяндаа шингээж авчаад маргаашаас нь үгүйсгсэн гаргасан одоо болиулсан барсан тийм зам үйл хийгээд эхэлдэг. Одоо жишээ нь тэр хоёрдугаар хоолныхоо тавгийг хөмрүүлээ гэртээ аячихдаг. Нэгдүгээр хоолныхоо махан аяганд тэр нэгдүгээр хоолныхоо аяганд махан хоолыг идчихдэг. Мах архи бариулж даллага авдаг ёсон байхгүй. Энэ ялангуяа даллагын маань гоц ерөөлийн эзэн бол одоо Баянамсран бурхан шүү дээ. Баянамсран бурхан цагаан эдэний бурхан. Цагаан эдээгээ дахил авна. Архи мах сүед архи махан идээ хурдан тавих юм бол эд уян хаадаг жамтай. Тэгэхээр ингээд бас ингээ болдгоо байна. Хоёрдны өглөөрөө тэр гүйлгээ тавгандаа даллага авахулчаад 3 хоногтой идэж барчаад дахиж өөр идээгээд хүмүүст амсуулаа явж байдаг. Тэр гялгар хотонд бол доорх нь хог хийгээл хаяж байдаг. За тэгээд тэр таг савыг бол тэгэл хөмрүүлэл тавих нь ойлгомжтой. Ингээд ирэхээр нөгөө нэг 4 5 хоногийн дараа буцаал бахиудаг орлогогүй хэвэндээ оччихдаг. Тэгэл аль л ховрогуудын маань сайн муугаар нь дуудаал яваад байдаг. Хамгийн гол нь тэр хэдэн мянган жилээ уншсан ерөөл буянтай өвгдийн маань тэр сайхан ёс уламжлалыг өнөөдөр тэр сайхан номын буяныг хүндэтгээд уншаад өгч байгаа тэр идээ буянд нь шингэснийг нь хүндэтгээд тогтоох юм бол хичнээн сайхан бас тэр дагаа таны зорьсон хүсэл чинь бас дагаа тогтох уу. Эхлээд номын ерөөлийг тогтоон, дараа нь хүсэл жанцанд тогтох нь байна шүү дээ. Юм чинь учир жанцантай бай даа гэдэг чи одоо ингэ гарч иж байгаа тэр. Тэгэхээр өдий олон жил айл орон гэр гээд нэг сайхан өрх гэр буянаа авч явсан бол нэг ганц сайхан даллагын тавагтай болчих. Тэр тавгандаа л нэг зөвхөн даллага авахулж бай. Бусад үедээ идээ дүүрэн өөрсдөө л үргэлжлүүлэн амсаж, арвижуулан дэлгүүрүүлж явдаг. Ийм л сайхан зан үйлтэй болчоосой. Ингээд нэг тавганд насан туршаа даллага авахулж явсаар байгаад хожим хайртай хүүдээ өөдөө харсан сав. Аав нь энэ тавганд л хишиг буянаа хуруулж явсан юм шүү миний хүү гээд нэг сайхан өөдөө харсан сав үр хөвгтөө өвлүүлж өгөхөд хичнээн сайхан түшиг буянтай байх. Хожим үр хөвгч өнөөдөр даган насандаа дахиад даллага буян аав нь хичнээн сайхан шидтэй байх. Ижий буяны юм өвлөж авсан, эмээ өвөөгөөс өвлөж авсан юм гэдэг бол их учир жанцан жан луу хурчихсан шидтэй байдаг. Бид нар мэднэ шүү дээ. Одоо жишээ нэг сайхан домог байдаг. Гадаадлаад бас сайхан ном эрдмийн газар эрдэм сурчаад явахдаа ижийгийнхэн цахиасыг мартчихсан. Тэгээ замдаа бас бүр санаа зовхон алтан дээр нэг газраас чулуу олоод нэг хадагнд боогоод ижидээ өгч гисэн чинь ижийг бишрэн зүтсээр байгаад хожим үзсэн чинь алтан зул алтан бурхан гарч ирсэн гэдэг. Тэгэхээр хүний бишрэн зүтгэх сэтгэл гэдэг бол тийм л их хүчтэй, их чадaltaй сайхан байдаг. Маш их энерги, ич хүч цуглаж явдаг юм шүү дээ. Одоо бидний амьдарч байгаа нийгэм маань гадаад ертөнцийн нийгэм байна. Гадаад чанар л их сайхан байвал хүний сэтгэл болоо юм шиг өнөөдөр хандаж явж байна. Гадаад сайхан хувцас өмсчихдэг, сайхан машин өмсчихдэг, сайхан гэр оронтой болчвол өнөөдөр болоо юм шиг бодож өнөөдөр хэт их хоосон байна да. Дотоод чанарын бодох, сэтгэх, хүндлэх, хайрлах, нигүүлсэнгүй байх чанар нь өнөөдөр маш бага байна. Өнөөдөр гадаад чанар гэдэг бол манай шашны номон дээр байдаг. Гадаад чанарын хүний баялаг эд хөрөнгөө гэдэг бол өглөөний одоо навчин дээр тогтсон шүүдрийн тусал адил аа гэж хүний хөрөнгийг хэмжсэн байдаг. Тийм л хомсхон жоохон зүйл шүү дээ. Бидний зориод байгаа зүйл. Гол нь дотоод сэтгэл. Өнөөдөр дээр үеийн хүмүүс бид нар ч ингэж тооны машин байхгүй. Өнөөдөр энэ хэсэн компьютер.